За өнөөдөр мэрэгчлэгч явъя гэсэн хичээл заахад бэлэн боллоо. Хичээлийн зорилго: мэрэгжил гэж юу болох, мэрэгжлийн онцлогуудыг мэдэх. За мөн энэ хичээлээр мэрэгжлийн онцлог шинжээр нь нэрлэх, үйл хөдлөлөөр нь ялгах, жишээ төгсөн эрүүнд ий залгаж бичих дүрмийг ойлгох, сонгосон сэдвэр өгүүлбэр их цохоод сурах юм аа. Хүлэг, күн, хийж, давж, болдог, ажил, болдог, ар гэсэн үгнүүдийг эвлүүлж бүгдээрээ зүрц зүг зохиож өчээ. Сайн ажиглаад зөв хийгээрээ. За бүгдээрээ зохиосон зүрц зүгээ тулгаж үзээрээ. Ажил хийж хүн болдог, ар давж хүлэг болдог гэсэн зүйлс зөв бүтсэн байна. За алдаг үе сайхан бичээд аваарай. Мэрэгжил гэж юу вэ? За мэрэгжил гэдэг нь эзэмшсэн мэдлэгийг мэрэгжил гэдэг байх нь. За алдаг үе сайхан бичээд аваарай. За бүгдээрээ доорх зураглалыг хараад ямар мэрэгжилтэй хүмүүс болохыг ярилцъя. Дураараа биш дүрмээрээ байхыг сануулдаг би. За энэ ямар мэрэгжлийн хүн бэ? Бүгдээрээ сайн ажиглаарай. За дараа нь ариун их эрдмийг зааж чадна би. Энэ ямар мэрэгжлийн хүн бэ? Эм тангаар эмнэж эрүүл сарвал болгоно би. За энэ ямар хүн бэ? Ахуйн хэрэгтэй бүхнээр чинь соёлтой сайхан үйлчлэнэ би. За энэ ямар мэрэгжлийн хүн бэ? Байгалийн сайхан үзэсгэлэнг барин тавин харуулна би. За энэ ямар мэрэгжлийн хүн бэ? Амттан бүхнээр дайлна би. За энэ ямар мэрэгжлийн хүн бэ? За бүгдээрээ бичиж дуусаад тулгаараа. За эхний мэрэгжлийн хүн маань хуульч хүн байх нь. За бүгдээрээ зөв буруугаа шалгаад, буруу бичсэн үгний хадаа уулзураад дахин бичээрэй. За дараачийн мэрэгжлийн хүн маань багш хүн байх нь. За дараа нь эмч хүн байна. Дараа нь худалдагч хүн байна. Дараа нь зураач хүн байна. Хамгийн сүүлчийнх нь тоогооч хүн байх нэ. За бүгдээрээ тулгаад алдсан алдаагаа засаад бичээрэй. За одоо бүгдээрээ зураг хараад мэрэгжлийн нэрийг нь бичээ. За энэ ямар хүн бэ? Худалдагч. За энэ ямар мэрэгжлийн хүний багаж хэрэгсэлвэ? Сайн ажиглаарай. Хуульч хүн байх нь. За дараа нь багш хүн байна. За одоо эдгээр үгнүүдтэй бүгдээрээ энэ хоёр нөхцөлийн аль тохирохыг нь заалгаж бичээ. За өмнө бид нар энэ дүрмийг бас үзэж байсан. Бүгдээрээ үгийнхаа төгсгэлийг сайн ажиглаарай. За худалдагчийн, хуульчийн, багшийн,
За бүгдээрээ өөрийнхөө хийсэнтэй харьцуулаад буруу хийсэн зүйлээ засаа тэмдэглээ даваараа. За саяын бидний бичсэн мэрэгжлийн үгс маань ямар үг байсан бэ? Эр үг үү, эм үг үү? Энэ бүгдээрээ санаараа. За яагаад эм үгний залгасныг бүгдээрээ ярилцъя. За дөрмөө санцгаая бүгдээрээ. Нэгдүгээрт нь үгийн дунд орсон ж ч шин дараа и бичнэ гэсэн дүрэн байдаг. Хоёр дахь дүрэм нь ж ч шир төгсөн эр үгэнд эм үгний залгаж бичнэ гэсэн юм дүрэн байдаг. За тэгвэл бидний өнөөдрийн үтсэн үгнүүд маань хоёр дахь дүрмээр бичигдсэн байх нэ. Дүгнэлт. Ямар ямар мэгжил байдгийг бүгдээрээ мэдэж авлаа. За мөн ж ч шир төгсөөр үгэнд эм үгний и залгаж бичдгийг мэдэж авлаа. Гэрийн даалгавар. Сонгосон мэрэгжлийнхаа тухай өгүүлбэр зохиогоороо. Анхаарал хандуулсанд баярлалаа.